لوني ميند لوني ميند بيت وين سيرتيت هاتا тасваа тапи ингээ нэг өвчтөр хийсэн штэ усаа ингээ гараа тасалгааны температурт очтой манай интернет өвчтөр болохгүй юм манай интернет өвчтөр болохгүй гэж хэлсэн өнөөдөр бас өнөөдөр болохгүй өнөөдөр тасварч ирж яг ине яцлахын ине ашгүй манай төрөөрө гэрте байх болох юм. За хамгийн түрүүнд контролоос хоёрыг бат. Өнөөдөр миний бодох өдөр бас л үсгүй сэрлээ. Өвчтөр хоёрыг бол тас хамаа айгаа үссэн ш. Угаасаа би ингээд өмнө ч гэсэн юм тас юм өсөөд байл юм итчихдэг. Гүрий чаддггүй. Тэгээ өвчтөр бүр өнийг амар өсөө. Ятах нуу солонгос кино үзэхээр амар хүмүүс хоол идэл амар гоё идэх. Тэгэхэр нь бүр өсөөд тэгээ өөртөө шүсээ залгисаар байгаа л үнцсэн. Тэгэл за хэвээ юм мэдчих болохгүй шүү. Ийм гоё юм. Хэрэглээ амж ингэж удаал. А тэгээ сая өглөөс ирсэн чинь коммент удаа уурсан чинь энэ юг яаж авах уу гэд гисэн байна. Хэрвээ авахыг хүсвэл би аав гэж алдтаагүй. Зүгээр та нарыг авахыг хүсвэл миний фейсбүүкээр тэмүү тэмүү гэ миний фейсбүүк байгаа. Тэгээ тэрэн дээр цом яаж авсан гэж цомоо мэдээд ир фейсбүүк дээр Facebook-т ихээр холбогдоод 20-30% дисконттай авч болно. Тэгээд тэр нь цаамагч өөрөө тэгж авч өгч эсвэл миний блогийг үтсэнгээд 20-30% дисконттай авч өгж магадгүй өөрөөсөө ч тэгж магадгүй. Ямар ч 20-30% дисконттай хөнгөлөлттэй авч болно гэж байгаа шүү. Блогны доор комментэн доор эндээс аваарай гэд айгүй хүмүүс юу үлдээсэн байх шиг байсан. Нүскний TR-ийг эндээс аваарай маавараа гэд үлдээсэн байх шиг байсан. Би яг авах линк юм энүүгээр би оруулчих. Тэгээд тэднээс нь ямар болох ямар юм итэхгүй ямар ч юм миний бол авдаг авсан одоо цом ихчээс авсан найдвартай хаа гэж би бодож байна. Миний танд ихч уус энд дээр ихч болохоор за би одоо би нөгөө ажилтай өвчтөр нөгөө нэг салгааны ихч залгаад ирээд ажиллаад өгөөд тэгээд энэ жоо одоо ажилтай явах гэж байна. Ажилтай явахаас өмнө сайн байгаа бэлдээд яг нэг 9-20 морьгийн гараад нэг яг цагийн дараа гарахад болох юм байна. Тэгээд ажил явахдаа ядаж нэг хэлсэн цаг ир гэсэн цагаас өмнө нэг 15 минут өмнө очих дуртай. Очихыг хичээдэг. Тэгээд очсон ч би бол шал шавхаа хоог шүрдэх бүх юм хийдэг. Юуруусо тэрсдгүү уралдгүү тэгээд хүмүүсийн хүмсийг аялах гой цас чанцлж хичээхийг хичээдэг. Тэгээд тэр ах хоёртай би өгөн зүгээр нөгөө ингүнэг ирсэн байгаа болохоор хэдхэн хоног ажиллаа гэсэн чинь тиг тиг гэх тэгээд 3 хоног ажилласан. 3 хоног ажиллаад тэр ах хоёрт айгүйх таалагдсан. Тэгээд бас өмнө нөгөө салан малан ажиллаулжсэн болохоор арай өөр санагдсан байж магадгүй арай нэг хариуцлагатай ч юм уу. Тэгээд би сая 3 хоног ажиллаад заяа. Типтэйгээ гарын мөнгөтэйг нь нийлээд 180 бараг $900 авсан юм биш үү? 3 хоногийн цалин. Типтэй нийлээд гарын мөнгөтэйг нь нийлээд $900 3 хоног. Тэгээд би нөхрөөсөө гуйсан намайг 2 хоногч болтой ажил хийлгэдэг өч гэд. Тэгсэн чинь асуусан бүхэн сандаа хаяа ажиллаад гэж болно шүү дээ. Тэгэхээр би яг нэг тэр хүмүүс хасаан бүтэнд ажиллаад яа гэж бодлоо хэлж чадгүй яа тэгэхээр баткач хасаа дээр хаяа ажиллана бүтэн цай дээр хаяа ажиллана яг тийм нэг өөрийн хувийн болохоор ерөөсөө нэг тийм ажилтг ажилтгүй өдөр гэж байдаг болохоор
би ажиллахад аюу хэцүү болчих жоо байхгүй. Тэгээ ямар ч хэсэг 3 хоног ажиллахдаа бараг $900 авсан. Амар хаппи. За за. Юма яцлах. Юма. За 2 хоолны сар бэлдээд найзтайгаас би найзгаа замаараа ажилтнаа болох юм. Манай найз охин бас энд төрөө шүү дээ. Хүмүүсийн салбарт ажиллаж байгаа. Тэгээд найзтайгаас хоолыг бэлтжээ. Өчигдөр би нөгөө энэ юу TR-ийг хэрэглэхтэй 14 хоног мах идэж болохгүй. Тэгээд хар мах идэж болохгүй. Тэгээд sweet potato болно гэсэн. Тэгэхээр sweet potato яагаад чадсан? Тэгээд дахин өндөг чадсан. Улаан амжаа 4 хоног идэж сайхан улаан уу байгаа л байж юм да. Тэг би улаан амжаа идэх амар дуртай шүү дээ. Нэрэ тэр миний комментэнд улаан амжин часан өндөг өдөржөнгөө идээд угаасаа цаанаасаа дуртаг байгаа шүү гэсэн. Би гол нь дураагүй байхгүй юу? Манай имэйч одоо хэдэн сард явлаа? Одоо 8 сард явлаа. Тэгээ манай имэй чинь айгүй гоё хүн байдаг байхгүй юу? Тэгээд хөөх туур манай турач чи ингээл бүдүрлээ гэж ата бүр юу яцсан. Улаан манж байнга чамж өгөн. Улаан манж сайн гэ. Тэгээ байцаа чамж өгөн заяа. Тэгээ мах чамж өгөн. Тэгвэл хаяа туна. Та байнга идүүлдэг. Би бараг сар тгийж яваа турааг байхгүй. Бүүр хари эсэргээр өвсөд, нууцаар юм хам идээд, шүн бас юм хам идээд, тэсэр аваа тархалж исэн. Би ер нь яг ингэж нэг давхар яг давхар альпин ёсны ингээд юм хажуугаар нь тураадаг шүү. Энийг ингээд би ирүүлчихдэг шүү гэдэг юм хэрэгжиж амар одоо нэг ээжтэй загнуулж байгаа хөвчөг. Одоо ээж ингэж болохгүй шүү, тэгэж болохгүй шүү гэвэл би яг л нэг тэгэж болохгүй гэвэл нэг эндээ ингэ би нэг ботчдаг. Одоо яг турайхан хэрэглэхээр цаомагч гэсэн чи ингэж болохгүй шүү, тэгэж болохгүй шүү, тэгэрийн ингэ гэхээр амбицаа тэгэж болохгүй дээ гэж шууд татуун таг ботчих жоохгүй. Яг тэрэн шиг энэ юм хэрэглэж байгаа юм чинь би орой мэддэж болохгүй, мах идэж болохгүй ингэж за энэ дээр л би ингэ турна гэд яг хуу зарим хүмүүс бол үнэхээр нөгөө өдөржингөө салат дээр дай тэгээд бол аюух турдаг баг. Гол нь би тэгэж чадсан хүн биш болохоор надад заавалчгүй юм илүү турах бүтээгдэхүүн хэрэгтэй. Начин хүмүүс дөндөө авах уу гэсэн. Ихгүй бол би арай идэн хоолоо уумаар санагдана. Өөрөөр мөрөөр шарсан мах хям талах. Би тат хямд амар дуртай. Манай өвгөө жоохон тат хямны үр дүрт. Ажилтдаг гэсэн баггүй юу? Тэгэл ирэхээр өнгөртэйсэн. Хүмүүс талахч болохгүй, тасах махтч болохгүй. Би шүрэгстэй хямар хөсгсөн гэл. Хям идчихл манай хөт өссөн гэл. Ярьсан тэрэндээ ч юм уу? Аа. Юу? Би хямд бол амар дуртай. Талахтай хям, сүйтэй цайнд хямаа тэтэж үлдээж. Үл төрлөө. Би Коскод аягүй гоо нуусны мах ирсэн тав билэн шарцсан. Тэгээ тэрийг аваад гэртеэ чанаад үгүй шараад хуртуу өгөө найзтай өгөөд манад үйдэхгүй гэж. Тэгээ би нуусны мах нь амар дуртай. Тэгээ би бас идэхгүй гэж чадчихаа байхгүй. Тэгээ энэ хоёрыг аа туу помидор идэж болно. Помидор нь бас би амар дуртай. Тэгээ хаалт ингэж бэлтчихлээ. Улаан манжин, спинач, sweet potato, гурван шиг өндөг, нэг шиг помидор. Манай зиплагуу дуусчихлаа. Тийм болохоор би энэ жижиг саманд чимээ хийгээ аваач. Тэгвэл хорнолоо ёо энэ бүр надаас амар таалагдчихж байгаа. Гэц аюусан цэвэрлэлч. Гол нь өдрийн нөгөө ногооны хөдөлгөөн аюусан үт юм байна. Фитэлсэн нэг шиг. Энэ батар шейк маань багчлаа. За ингээд нэг уух шейкний маань павдер. За би одоо уучна. Өдөр нэг уучна. Орой ирээ нэг уух юм. Тийм ч нэг л болох юм.
Харин хөөхөн савлах хичлээ жижиг. А давхар нэгээ би энийг ууж байгаа шүү дээ. Зүгээр энэ тэгтээ нүүсхийн биш. Зүгээр эмхтэй ч үдэх юм. Тэгээд энийг аваач. Б-ийн төрлийн витамин, тэгээд коллажен ууж байгаа. Энэ нүү тэгтээ нүү нүүсхийн биш шүү. Өөрийг тарахтаа сансан. За ингээм юм хөрхөн бэлдээ витаминуудаа хийгээд шейк хийчихлээ. Ингээд витамин манаа найзых миний хараа тамаггүй. За одоо хийх болчих. Мууцис олч нүрээ жоох янзлах уу яах вэ? Сайн чи зүгээр юм дөө. Сайн мусчлоо. Ата. Нүсээ аваа тапин юм уснаа сав. Устаа. Салон дээр бараг усээсэн дөө. Тэрийг аваа. Тэрийг очоо уч тимлөө. Тэрийг очоо уч та. Энэ нөгөө уснаахаа юмнуудыг авч явдаг болохоор шейкний оо одоо шейк одоо л ийг аваа явж шин. Би хүчтэй юм сав авсан шейк бодлоо. Одоо шейк халуутчихлаа. Би намаана хүлээ. Манай найз. За. Миний шейк. Амар гоо амттай. Амар гоо. Яг зүгээр л миний зөвлөл шүү заяа. Starbucks-ийн green tea matcha. Бүр амар гоомттай. Хаа. Миний сэрэг зөвлөж. Улаан банжин ногоо. Хасан өндөг. Хямд балах. Сний дэг гээд хураа. За, аж дээр ирчихсэн. За, хоёр хүн хийгээ. Одоо. За, хөрсөд юм аж дээ. Гадаа яг нэг 12 болчих. Чао за одоо нэг шир фитэ уугаад. Яг хараашин тигрин юм чаа уугаад. Би нэг нүрэ бодаг хөөр нэ миний нүр амар гой харагдаад таа. Амар гой харагдаад таа. Дотороос мөн ма гарахаар арьс хүртэл гойлоод амар таа. Thank you.
ажиллаад харчаад оршлуурт ороод чи минь дав ууг нь тэр гой сабайсаар агаад тавчлаа. Чи юм даа? Энийг тэгээд одоо хавчгийн замаар оршлуур орч. Хям аавна. Гэтэ би идэхгүй. Гэртээ хям аваад тавчлаа амар. За дөнгөж цагштай орч ирж гин. Өдөр нэг ажиллаад Ахсын энийг одоо гяс ицчих. Тэгээд байд байгаад юу аа? Fit control интрэсэ. Хитэд. Юу баа? Тоог дээр ившээгээл. Үсэн сэгсэнгээл. Тэ эдэн. За одоо манай ингээ 7 өнгөрч дээ. Тэди бэ? Окей хани. 7 өнгөрч дээ. Би нөө өглөө 7 цагт уугаад өдөр нөгөө нэг ажил дээр багтаа. Чи фит авсан? Одоо нэг шейк аваад маань яах вэ? Нэг дагид өгч. Нэг дагид өгнө. Тэгээд энийг ингээд миний эргэн тойронд байгаа дээнэрт байгаа одоо миний танддаг гişнэр зөндөө ууж байгаа хгүй зөндөө жаах таны хоёр ихч яг ингээд хамт эхлэгээд эхэлж байгаа байхгүй юу? Тэгээд гисэн ч юм. Тэгээд 3-т хоног дээрээ бистэ амар мяард тийштэй толгой тарих өвдөлт бүр ихтэй өсөөд гисэн ч юм би бүр шал эсрэгээрээ харин ч бүр амар сэргийг өнөөдөр нөө амар бээсээ ажилтсан болохоорч тэр юу ерөөсөө өсөхгүй сайн нөгөө нэг жоох үлдэгдэл ногоо идэл тэгээл толгой тарих өвдөө өссөн юм ерөөсөө аахгүй. Би нөгөө улаан маань жан түр үжичих жан. Улаан багтчих. За, контролоос 2 ширхгийг уучлаа. 1 ширхэг fit. Fit. Би өнөөдөр уу хэл килограмма үзмээр л таанч нөгөө нэг энийг өгсөн ихч маань килограмма үзэл хэрэггүй миний дугаасаа наа чи амар туурна. Би чинь гоё ирүүлжээд бинес чинь бүх нөгөө хорт юм чинь гараад ирэхээр амар гоё. Галбарч чиг энэ өөх мөх шатаа. Миний одоо тайл одоо юм хөө. Аа. Гэтэ бүдүүн байна. Тэгэл гэсэн болохоор би килограмма үзээгүй. Одоо 20 минутын дараа шейк авъя. 20 минутын дараа бичлээ өргөлөх. Тийа шейк авлаа. Миний шейк надруу хүмүүс бичээлээ. Миний шейк нь ванила амттай болохоор хүүдээ бас өгсөн чинь уудгүй. Чиний гринс чи ямар амттай байна гээд. Энэ бүр амар гоё яг. Starbucks-ийн зүгээр л green tea matcha latte. Бүр амар гоё амттай. Би тэр угаасаа ванила энэ нь ууж чадахгүй. Яа бүр энийг уухыг хүсээ. Энэ зүгээр амар гоё ингээд цатгаад намаа зүгээр хооллоод байгаа юм шүү. Би бүр энэ миний одоо энэ TR-ийг ууж байгаа хамгийн гоё part бол энэ shake off. Тэ энийг уугаад сайн хүнтэй. Одоо уу. So yummy. So yummy. So yummy. Манай гэрийн интернет одоо хүртэл болтгүй. Уг нь нөгөө нэг процессор аари дээр гой гой юм гардаг тий. Бид гурав нэг хэсгээ байж. Өнөөдөр автага манай хоёр охин гадаа гараад snowman хийсэн гэж юм. Манай дүү орой орсон чинь карри хийсэн байсан. Гэтэ би идээгүй. Уусаа би карринд нэг дуртай биш болохоор идээчгүй. Хэрэв карринд дуртай байсан бол игрээд шууд идэх байсан. Нэшин тоос орчих чи ямар вэ? Шинэ тоос орчих чи хүмүүс ямар байна гэх юм. Гүр нь айгүй сайн сорт юм байх тийм. Харин сайн сорулт цаг хайлаа. Эндэр буст эко гэдэг юм болов. Тийм үү. Одоо дүр хийв.
Харина бүсээ дээшээ тавихгүй бол наа тоорч юм. Нүрээ цэвэрлчлээ. Миний нүрийг хардаа айгүй гоё болоод аваад. Хит хоног айгүй бартайсан юм багацсан. За өнөөдөр юм логник сонирхолтой олон юм гаргаж чадсангүй. Өглөөэр тосоод ажил дээр очиод нөө ялангуяа сандаа болохоор амар бизи. Тэгээд тэгээ блог хийж чадсангүй. Өөр тэр нөгөө манай тэр ажилтдаг салан аяг гой ажилтдаг ч ихтэй нэг хэд хоног л сайн 3 хоног очиж туссан. Тэгээд одоо дараа 7 хоногийн би бас хасаа бүтнэсээд ажил нөгөө манай тэр салан ажилтдаг ахч хоёр юу явах вэ? Хаваа явах таа гэд. Тэгээ уг наа би бүр 7 хоног ажиллах байсан чинь энэ хоёрыг орхиод явах арай л биш болоод 2 хоног л хасаа бүтнэсээд ажиллахаар боллоо. Тэгээ нэг мэдээтэй Чикагоос манай найз ирэж байгаа. Бадрал гээд хивээс идэв. Яг нэсэн блог. Блог хийчих шүү дээ. Манай найз намайг блог хийхээр шалгуулт ит. Тэгээд бадрал хивээс идэв. Залуу юу ч доо би бүр анх 2017 лөө 16 хонд юм уу? 15 хонд ч юм уу? Танилцж ийсэн илээд тэгээд би чинь би энд дэж ичгэн дөрөв шивээстэй. Тэр дөрвийг мань хийж ийсэн. Тэгээ ер нь айгүй алтартай. Монголдоо ч гэсэн айгүй алтартай юм лээ шивээс идэгэрээ. Тэгээ тэр найз мань ирж 10 хондын дэнгэрт байгаа хүмүүс шивээс хийн. Тэгээд анад байв. Эдэнэр таа. Гэтэ 10 доллар аяг цөөхөн хүн аамд гисэн. Яа нэг угаасаа хүмүүс эрхийн хүлээгээд шивээс хийлэх гээ хүлээжсэн. Нэг олон хүн шивж бас чадахгүй юм шиг лээ. Тэгээ манай нөхөр шивээс хийлгэн. Тийм батга хийлгэн. Ингээд. Нэрээ. Йоо. Тэгээд манай нөхөр бас хийлгэн. Тэгээд нэг тийм сонтой. Тэгэл өнөөдрийн блог ингээ юм. Тэгээ TR уусан миний 3 дахь хоног. Юу л үгүй тийм 3 дахь хоног. Тэгээд ямар ч жингээ үзээгүй. Тэг ямар ч гэсэн энд хэрэгжсэн хүмүүс нэхний 3 хоног болстой амар ядардаг мутдаг гэдгийгсэн. Би бол нэг амар ядраа толгой молхоо өвцөн юм ерөөсөн алах. Өнөөдөр зөвхөн жоохон бизи ажилласан болохоор жоохон хэрэндээ тэг өглөөс тоцсон болохоор жоохон нойр хүрчин. Яг энэ үрийг цэвэрлэх амтлаа. Усан дорыг гэж утсан ч үгүй. Залхуу үрийг. Тэгээд ямар ч гоор ихний 3 хоногт л зүгээр л байлаа. Араш харин жоохон юу яана. Хоолоо ногоогоо багсах юм уу? Тэгвэл шейкиндээ бол амар цадаад байгаа байхгүй юу? Айгуу цатглав болоод ногоогоо жоохон багсаад маргааш харин чинь би сая ихний нэг хоног ихний нэг хоног яг тасгал хийсэн. Сүүлийн 2 хоног болсон нэг ч тасгал хийж амцсангүй. Тэгээд тасгал хийнэ маргааш. Яа маргааш бүхэн өдөр чөнгөө ер нь гэртэй байна. Ажил мачл ер нь байхгүй. Тэгээд маргааш нь TR уух дөрөвдөг өдөртөг оролцъё. Ямар ч гэсэн ингээд хуцам сүмсгөр ингээд дид зилүү ингээд жоохон түрээгээд өгдөг гэсэн. Ер нь аюу багасаа би хөнгөрөөд айгуу гоё юм. За тэгээд маргааш уулзъя. Долоогоо эдэтлээд өнөөдөр хавлогийг оруллаа. Бай.